За би тэгээд бусад гişүүдийнхэн бас байр суурийг хуваалцаад нэмээд бас хэлье. Нэг асуудал байна шүү дээ. Нийслэл хотын төгжрлийн асуудал, улсын асуудал болсон гэж Монгол улс ерөнхий сайд мэдгдсэн. За нийслэлийн энэ хотын хөгжлийг шийдэх асуудлын хүрээнд бол энэ төгжрэл бөөгнөрлтөө бол үндсэндээ бид дайн зарлчаад байгаа. Төгжрэл бөөгнөрлт. Энэ дайнд бид ялагдаж байна. Энийг ялах хэд хэдэн шийдлүүдийн нэг нь бол энэ нийтийн тээврийн хэрэгслийг мөн одоо замын асуудлууд байж байгаа. Сая ямар төвшин гэж үйл. Энийн тулгуурт гүүрэн одоо байгууламж өхий нийтийн тээврийн одоо энэ хөнгөн алт хэргийг барьж байгуулахын шийдлийг ерөнхий сайд тэмцсэн. Сангийн хамт тооцоогоо байсан. Өрийн таз тэр нөхцөлтөө уйлдуулаад төр хорон дээр ч гэсэн тайлбар байсан. Ер нь багтж байгаа. 5-7 дулааны станцын асуудал орж ирж байгаа болохоос. Гэтэл төсвийн байг орон дээр хэдэн дарга яриад аваад үлдсэн. Тэгээд юу ярьж ийм нөхөр 3 тэрбумын асуудал хэмнэх гэж ядж байхад 3 их найдын юм баг ярих гээд байна. Бидний зовлон юу юм бэ гэж бол. Бидний бэрхшээл юу юм бэ? Төгжрэл муу юм уу биш юм уу? Энийг би асуумаар. Төгжрэл биш юм аа гэж үзчихвэл би ойлгож байна. Зөвөө гэж бодож байна. Тэр төгжрэлийг мөнгөгүй шийдж болох гээд байгаа юм уу? Эсвэл баг мөнгөөр шийдж болох гээд байгаа юм уу? Болохгүй байгаа байхгүй да. Болохгүй байгаа. Төсвийн байнгын оронд манай нэг нийслэл хотоо сонгогдсон 4 гишүүн байдаг. 19-с. Тэгээ нийслэл хотын асуудал дээр ингээ ярихаар том мөнгөөр том асуудлыг шийдэгдэн шүү дээ. Ингээд ярихаар хойш тавиад иддик. Одоо бид юу хэлэх юм бэ? Улсын хурлдах Монгол Ардын намын бүлэг эрх хөрөгч улс төрийн өвчин нийслэл хотод яг төгжрэл дээр тэг хэдэн автобус оруулж ирсэн гэд болчих юм уу? Юу гэж үтсэж байгаа юм бэ? Энэ төр орооч нь мууц сайнч бас энэ байнгын хороны эрх хэмжээтэй. Төр ороод нэг асуудал шийдсэн юм шиг байлаа гэдэг ийм байдлаар хандаж болохгүй. Ер нь бол энэ төгжрэлтэй холбоотой асуудлаар дараагийн 24 оноос өмнө маш том жагсаалт цуглаа явуудах байх гэж бодож байгаа. Ер нь энэ асуудал шийдэгдэхгүй бол би ч гэсэн ард түмний төлөөлөгч болохоос биш, энд хэн нэгэн хүний албад тул би биш. Энэ төгжрэл бөгнөрлтөд ажиллаа хийж чадахгүй бол бид ард түмнийг амж жагсах хэрэгтэй байхгүй. Энэ дайнд ялагдсанаас бид өөрийнхөө ард түмнийгээ цуг энэ улсын хурл дотор асуудал шийдэх байгаа хүмүүсийн эсрэг тэмцэх нь бидний хувьд хамгийн чухал үүрэг байхгүй. Манайхан бол суухгүйгүй шүү дээ. Хувийнхээ асуудлыг яриагүй байхгүй. Төгжрэл бөгнөрлөлт хэрвээ Монголын нэг номерийн асуудал биш юм бол энийг шийдэхгүй байж болно. А энийг шийдэх гэж байгаа бол тэгвэл ямар шийдэл байгаа? Автобус оруулж ирээд шийдэхгүй шүү дээ. Яагаад Монголыг хорлдог ийм улсууд байдаг юм? Дахин дахин сонгогдохдоо тэр өөрийнхөө тойргоос Улаанбаатараас хол байгаа хүн дахин дахин сонгогдохдоо ихтэй байгаа учраас ингэж Улаанбаатарын эсрэг ажилтсан юм уу? Тэгэхээр энэ асуудал дээр бол би байр сууриа хэлэхэд энэ өнөөдрийн зүгээр нэг эмоцийн асуудал биш шүү. Энэ 2, 3 жил, 4 жилээр яригдана. Улаанбаатарын хөгжлийг гацаагч, хязгаарлагч хүчин зүйл нь Монголын төрд байгаа тодорхой албан тушаалтнууд. Энэ бол хүчин зүйл биш, хүмүүс байна. Албан тушаалтнууд байна. Алхам тутамдаа ил дал даргаар гацаадаг. Тэр энэ байдлыг шийдэхгүй энэ асуудлыг яаж байгаа нөхцөлд бол би бодож байна. Энэ төсвийн тодтол чинь тодтол муу юм уу? Хэмжиж байгаа нэрийлэлээр ард түмнийхээ эсрэг ард түмнийхээ хөгжлийн асуудлыг шийдэх асуудлыг гацаах гэж байгаа чинь бодлого муу юм уу? Ерөнхий сайдынхаа бодлогыг унагаж байгаа чинь бодлого юм уу? Засгийн газрынхаа оруулж ирж байгаа тогтоолын төслийг сугалж авч үлдчихэж байгаа чинь манай намын бодлого муу юм уу? Би өөрийнхөө намын зарим албан тушаалтнуудаас асуух гэж байгаа. Ардын нам гэдэг бол зөвхөн хідэн дарга нар цугласан хүмүүс биш шүү дээ. Түүхийн өмнө бас хариуцлага хүлээж өнөөдрийг энэ уралдааны протоколыг олон жил гаргаж тавих байхаа гэж би бодож байна. 5 жилийн дараа, 3 жилийн дараа, 2 жилийн дараа. За төсвийн байнгын орны дараагийн дугаараа хариулт авъя. За сангийн хамт төр өрийн таазанд нийцэж байгаа мó, нийцэхгүй байгаа мó энэ тооцооллоо төсвийн байнгын ороотой яаж нийцсэн маш олон гишүүдийн асуудлыг хүндэжжээ шүү дээ. Тэгм учраас энэ дээр нэг та бүхэн хариулт өгөөч. Хэрвээ энэ тогтоолыг авч үлдэх юм бол өөр ямар хөлбөрөөр явуулах гэдэг энэ асуудлыг. За дараа нь Хөрлөлтөр дарга дотч. За сангийн амнасхан хариулах юм. Мөнгө чөмгөдөө цаад. За 81. За төсвийн тодтгалыг дагалдаад орж ирж байгаа хуулийн төсөл их хурлын тогтоол дээр бол энэ шин сэргэлтийн бодлогын үрэнд хөгжлийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх
хүрээнд хоёр одоо төслийг бол засгийн газрын юу гаргая баталгаагаарай гэдэг тогтоолын төслийг бол засгийн газрын зүгээс бол оруулж ирсэн. Тэгээд энэ хөнгөн галт тэргийн баталгаан дээр буюу 50% буюу 510 сая бол засгийн газрын баталгаа гаргах одоо болцоо боломж бас байгаа юм байна. Хуулийн өрөөнд бол болцоо байгаа юм байна гэдэг байдлаар энэ төслийг оруулж ирсэн байгаа. Сүхбаатар гишүүнд микрофон өгье. Асуултаа тодруулъя. Тэгээ үнэхээр зүгээр яг үнэхээр бас харамсаа өчтөрөөс хойш бол би бас одоо нэг хүний хэлдгэр даралт ихсчил байна л та даралтны юм уугаад явж гин яг нэг үг. Одоо энэ асуудал шийдэгдэхгүй болохоор 5 сард ажил эхлэх гэж байгаа байхгүй юу? Хүмүүс гордоо түлээч гисэн. Тэгээ хийхгүй болохоор энэ жил байхгүй болохоор 23 онгийн 23 оны хэвцээ шийдэгдэхгүй шийдэгдэх хэсэг нь тодорхойгүй. Тэгээ ингээд явахаар ч одоо тэгээ нэрээ үнэндээ урам хураад байгаа байхгүй юу? Хүний урмыг хугалахаар ууцыг хугал гэдэг. Хүний өөр юмн дээр л одоо тэр ууц мууц хугалал та урам урмын. Энэ чинь бол нэг хитгүүний асуудал биш байхгүй юу? Энэ Монголын төрнийг ахиж болдгоо. Тэгээ энэ шийдлээ энэ их хурлаа одоо хийж чадахгүй бол ингээд худлаа шүү дээ. 22 онд ингээд 100 өнгөрөөл тэгээ 23 он бол. Юу ч хийх хин итгэх юм бэ? Хүний итгэлийг хулгайлж, итгэлийг алдагдуулна гэдэг бол тэгээ нэр тэгээ үндэ хэлэх үг олдохгүй одоо тэгээ баг гуумаар санагдах гэж. За танд төсвийн байгаа орооны дараа хариулт авч өгнө. За хувьсын хурлын гишүүн 30-агийн гам болт асуулт асуу. За